Эдийн засгийн хямралын нөлөө ямар байна вэ? Хамгийн энгийн жишээгээр танд харуулъя. Таны харж байгаа хоосон лангуунууд худалдаа үйлчилгээ төвлөрсөн хэсэг болох хорооллын дэлгүүрүүдэд байгаа хоосон лангуунууд. Том бааш 1000 нэрийн бараа, 10000 нэрийн бараа гэд бүх дэлгүүрүүдэд хоосон лангу байгуулж, учир нь худалдаа эрхлэгчдийн орлого түрээсэндээ өрхөө болжээ. 8 болтертэй тэргүй ингээд бид нар бол хямрал руугаа орцсон шүү дээ. Ерөөсөө ингээл авдрнууд дүүрэн бараа байна. Тэгэл ингээл хоорондоо ингээл өдөрт хийх юм болдохгүйгээл энэ 1-2 юм зармаар санагдалтай. 8 бол зөксөн байдалд орцсон. Тэгээ яаж амжирээд байгаа яагаад байгаач баргаа мэдэхгүй шүү дээ. Ер нь урд нь хэд хоногт уршаа явдаг гэсэн одоо хэд хоногт юм? Сая үед 7 хоногт нэг явдаг гэсэн бол одоо 2 сард нэг юм уу 45 хоногт нэг л яваад шүү дээ. Улирлоо түүлж байгаа нэг бараага татчихна. Тэрнээс өөр бараа татах арга. Бараагаа авчираад бараан зарахдахгүй хоёрдож ёон бол шүү дээ. Арай дэнд төвөш болчлоо шүү дээ. Өнийн хувьд дундаж гэж тодорхойлдог хорооллын дэлгүүрүүдээс гадна хотын төвд байрлах өндөр зэрэглийн офисууд ч мөн түрээслэгчгүй болсон байна. Таны харж байгаа хоосон офис бол хотын төвд байрлах өндөр зэрэглийн цамхагын офисын талбай юм а. Уг нь тус цамхагт офис түрээслэхээр очор дараалал үүсдэг нэр хүндтэй газар үлээ. Дараагийн түрээслэгч олдно гэж байгаа бол хамаа алга болох байх тий. Гэтэ олдж байгаа түрээслэгч маань 2-3 сар үйл ажиллагаагаа явуулаад буцаал үйл ажиллагаа хонхос ураггүй байдлаа шилжин штэ тий. Тэгэхээр бол ер нь энэ хүндрэл бол зөвхөн 1-2 жилийн асуудал биш штэ. Энэ чинь 3-4 жил цаашдаа эргэжчих юм процесс байгаад байгаа учраас бол хинэн урт хугацаатай урт хугацаанд доктортой гэрээ хийж чадсан л тэг дүрэслэгч нь тоож штэ. Тэгэхээр урт хугацаатай гэрээ хийхэд бол ялчгүй үнээр өсөхөөс илүүтэй аль болох бууруулсан шийдэл нь бол цааштай доктортой бизнесийн орлогоор дэмжигдэх төр боломж нь бол нэгдэнэ. Түрээслэгч нь орлогогүй дампуурсан, түрээслүүлэгч нь огт орлогогүй байснаас хямд үнээр хин хиндэ ашигтай хямралыг хамтдаа авах боломжтой гэж эдийн засагч харж байгаа юм. За зарим дэлгүүрүүд хямралыг мэдэрч түрээсээ 2 дахин буулгасан ийм тохиолдол байгаа юм а. За 1 метр квадрат нь 110,000 төгрөг байсан дэлгүүрийн түрээс 2 сарын өмнөөс 50,000 төгрөг болон буурсан байна. Хямралыг хамтдаа даваад бид нэрийг бас харж үзээд тэгэхгүй энэ тэнгэр зөндөө бас дэлгүүрүүд байгаа шүү дээ. Түрээсээ буулгахгүй гарвал гар болиул байлгүй те. Тэгэхэд манайх бол удирдлагууд бол харж үзээд олон жил цуг ажилласан 8 ачтай бүгдэрэг ин харж үзэнгүүт ингээд түрээсээ буулгасан тэрэнд бол маш их баярлж байгаа. Тэгвэл энэ дэлгүүрийн хажууд ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг дэлгүүр 6 метр квадрат талбайг 819,000 төгрөгөөр түрээслэж байна. За эхнээсээ түрээслэгч нь чадваргүй болж лангуугаа хаагаад эхэлчихсэн. Метр квадрат нь 135,000 төгрөгийн түрээс энгийн үед бол боломжийн хэмжээнд байна. Гэхдээ хямрал илт мэдрэгдэж байгаа энэ үед хэтэрхий өндөр өртөгтэй тусах болжээ.